За яг одоогийн байдлаар бол ерхий басхлын сургуулиуд дээр, за ялангуяа одоо хувийн сургуулиуд дээр бол гадаад хэл шууд орж байгаа юм сургуулиуд байгаа шүү дээ. Шууд англи хэлээр хичээл нь ороод одоо бүр нэгдүгээр ангиасаа тийм бүх хичээл нь ороо явж байгаа сургуульч вэ, орос хэлээр ороо явж байгаа, хятад хэлээр гээд гадаад хэлээр янз бүрийн хэлээр ороод явж байгаа юм асуудлууд бол байгаа. Тэгэхээр бид нар хүүхдүүдээ багаас нь хос хэлтэй болгож нэгдүгээрт сургая гэдэг ийм асуудал тавьж байгаа. Хоёрдугаарт заавал монгол хүүхдүүдийг англи хэлтэй болгоё. Монгол хэлтэй бөгөөд англи хэлтэй нэгдүгээр ангиас нь хоёулаа орно гэсэн. Яагаад заавал англи хэлгээд байгаа юм бэ гэхээр дэлхийн нийт мэдлэгийн 90% нь англи хэлээр хэвлэгдэж одоо гарч идэг. Одоо эрдэм шинжилгээний өгүүлэлүүд шин нээлт оллоо гэхэд эрдэмтдүүд англи хэлээр хэвлж тэрийг одоо Web of Science буюу дэлхийн одоо мэдлийн сан руу апплод хийж оруулдаг байх юм байна. Тэгэхээр бид нар хүүхдүүдэд орчин цагийн мэдлэгийг илүү сайн ойлгодог, мэддэг, тэр мэдээллийг хүлээж авдаг болгоё л гэвэл англи хэлээр. За хоёрдугаарт одоо энэ дэлхийн ертөнцид болж байгаа альва үйл явдал хамгийн одоо бодит үйл явдлыг бодит их сурвалжаас авъя гэвэл англи хэлээр л гар байгаа. Одоо олон улсад юу болж байна, дайнтай холбоотой мэдээлэлч байд юм уу те. Энэ их сурвалжийг хамгийн бодитээр англи хэлний их сурвалжуудаас авч байгаа. Тийм учраас одоо бид нар дэлхийн иргэн бэлдэг гэвэл англи хэл л байх хэрэгтэй. А гуравдугаарт одоо тухайн хүний аль нэг Монгол улсын иргэний хүний эрх зөрчигдвэл, эрх ашиг нь хөндөгдвөл, Монгол улсын одоо эрх ашиг хөндөгдөх юм бол бид нар олон улсын байгууллага, нэгдсэн үндэсний байгууллага эднэрт одоо хандхад англи хэлээр л хамгийн гол нь одоо мэдээлэл хүлээж авдаг, англи хэл дээр л ойлголцдог. Гэх мэдчлээ англи хэл бол манай Монгол улсын юм, цөөхөн хүн амтай улсын иргэдэд маш олон давуу талыг олгох юм а гэдэг утгаараа бид нар англи хэлийг үндсэн гадаад хэл болгож байгаа. Энэ нь бол ингэснээр монгол хэллийг огт одоо үүсгэсэн юм байхгүй. Монгол хэлээ бид нар заадгаараа заагаад явна. Хичээлүүд маань одоо бусад одоо уран зохиолын хичээлч гэдэг юм уу, байгалийн шинжлэх ухааны хичээлүүд маань монгол хэлээр ороод явна. Хажуугаар нь англи хэлийг 1-р ангиас ахуулаад 12 төгсөл нь оруулъя гэдэг энэ асуудлыг тавьж байгаа. Тэгээд яг энэ туршлагыг хэрэгжүүлсэн одоо Пакистан улс, Энэтхэг улс гэхэд үндсэн гадаад хэл нь англи хэл, Филиппин улс гэх мэт. Тэгэхээр сүүлийн үед одоо жишээлбэл Дэлхийн банкны ерөнхийлөгч гэхэд чинь Энэтхэг гаралтай хүн болж чадчихжээ. Английн ерөнхий сайдгч Энэтхэг гаралтай хүн байна тий. Гэх мэтчлэн энэ хүмүүс болон одоо манай Монгол хүмүүс ч гэсэн оюуны потенциал маш сайн боловсрол нь байгаад байгаа боловч дэлхийн тавцанд гарч ажиллахад үнхээр сад болоод байдаг. Тийм учраас одоо заавал бид нар англи хэлийг үндсэн гадаад хэл болгоё. Мөн Монголд байгаа энэ боловсролын ялгааны хамгийн том ялгаа нь хэлэн дээр байгаа. Хувийн сургуулиуд бол бүгд гадаад хэлээр англи хэлтэй болгоод заачдаг хүүхдүүдээ, улсын сургууль болохоор англи хэлгүй хүүхдүүд одоо төгсөж гарч ирж байна. Тэгээ энэсээ болоод гадаад их сургууль TOEFL IELTS-ийн шалгалтаа өгөөд явъя гэхээр чадахгүй байна. За ажлын байран дээр очиход хүртэл англи хэлтэй юугүй юу гэдэг тэрнээс нь хамаарч ажилд авах ч юм уу цалингийн дээш нь доош нь болгодог асуудлууд байгаад байгаа юм. Тэгээд өнгөрсөн жилээс энтгийн элчин сайдын яамнаас одоо 1000 англи хэлний багшийг бэлтгэх хөтөлбөр, цахимаар бэлтгэх хөтөлбөр бол хэрэгжиж эхэлсэн юм байлээ. За бусад улс орнууд одоо Америкийн элчин сайдын яам болон бусад одоо англи хэлтэй улс орны элчин сайдууд нөгөө сайн дурын ажилтан багшаар ажиллах тийм багш нарыг бид нэр одоо бас илгээя. Одоо сум болгоно, сургууль болгоно, тий сайн дураар англи хэл заахын багш нарыг илгээе гэдэг асуудлууд бас тавьж байгаа. Тэгэхээр олон улсын байгууллагууд, гадны элчин сайдын яамнууд болон одоо бусад энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа ажлын төсөлмж дэмжлэгчтэйгээр бид нар маш хурцтай англи хэлийг 1-р ангиас нь зааж эхлэх бололцоотой гэж үзэж байна.